Ковидын эмрэлийн дараа дэлхий дахин дамжилттай сэргэж байгаа бизнес бол аялал жуулчлалын салбар юм а. Гэтэл хоёр хөршийн голд хашигддаг манай улсын хувьд аялал жуулчлалын салбар хангалттай сэрэхгүй байна. Дэлхийн аялал жуулчлалын өдөр төв талбайд цугласан жуулчны компаниуд олон нийтэд аяллалын хөтөлбөрүүдэд танилцуулж дотоодын жуулчдаа татах ажил хийж байна. Гадныхны сонирхлыг татах олон бүтээгдэхүүн санаачилсан гэх үүнээс гарч болохоор байна. Жуулчны компаниуд Монгол орны гүцгээр зорин ирсэн зочдод явуулын зочд буудал, бүргэдийн баяр, Монгол хоолны өдрлөг, талын салхи мото спортын наадам, мөсний баяр зэрэг өвөрмөц аяллалын хөтөлбөрүүдийг санал болгож байгаа. Үүнийгээ төв талбад цугласан олонд үзүүлж харуулсан юм. Агаар худалдах энэ бизнес дэлхий дээр улам эрчим авч байгаа энэ үед жил бүр илүү олон сонирхолтой хөтөлбөрүүдийг жуулчдад санал болгодог тав тухтай орчныг бий болгоход төрөөс хөрөнгө мөнгө чамгүй зарцуулах бодлого баримтлан гэлээ. Монгол улсын засгийн газрын төвшөнд одоо жишээлбэл бүгд нам Солонгос улс, Япон улс одоо дэлхийн нийтэд хамгийн олон жуулчтай энэ улсуудыг бол бид нар таарах тоож авч үзэж байгаа. Энэ жуулчны авчирхад бол Монгол улсад бас тодорхой хэмжээний Солонгосын үед зориулсан, Японы үед зориулсан жуулчны маршрутыг бид нар гаргахаар ажиллаж байна. Аялал жуулчны компаниуд маань одоо өнгөрсөн 2022 оны 4-р сард гарсан багтаж аялал жуулчны сайтын албан даатгавраар бол бүгд бүхэн жолгоос 2023 оны 4 сарын 1-нд гэхэд салах ёстой байгаа. Гэх мэтлэнгээс ахуулаад бид нэр аялал жуулчны бүтээгдэхүүнийг илүү хөгжүүлэх тал дээр яагаад өнөөдөр Монгол улсад кабель кар байхгүй юм? Яагаад өнөөдөр хөгжүүлэлт талаад очиход ганцхан завин дээр завар үйлчлэл мөчлөгэл байгаа? Яагаад босгон байхгүй юм? Гэх мэтлэнгээс ахуулаад аялал жуулчны компани холбоо аялал жуулчны яам болон хамтран ажиллагааны үрэн хамтлагийн болон одоо тодорхой хэмжээний тодорхой хэмжээний өөрсдөө яаж ч их шаардлагатай байгаа. Японоос 90 орчим Монголд очиж Монголын өөрсдөө хобби нэмэр өөрөөс ихэж хамаарч байна. Бором живи. Гэхдээ Монголын хүмүүс ихээс бас хараа жуулчны салбарын дэд бүтээт 90 хөгж өрөх гэх мэт зэрэг ахи хөгжөр би. Тийм ч асуудал тараад би сайдоте хамтран авто ажиллаж байна. Эхний 8 сард манай улсад 169 мянган жуулч ирж 172 сая долларын орлого оруулжээ. Эдгээр жуулчдын тал нь буюу 79 мянган Оросын холбооны улсын жуулчд байна. Оросд үүсэж байгаа нөхцөл байдлыг зөв ашиглах юм бол аялал жуулчлалын салбарт Оросд том хөрөнгө оруулагч болохоор байна. Солонгос, Казахстан, Америк хэдэн жуулчд манад өмнөх жилүүдээс илүү олноор ирсэн байна. Монголд ирж байгаа жуулчдын 90% нь нийслэлээр дайран өнгөрдөг учраас Улаанбаатар дахь аяллийн хөтөлбөрүүд зочид буудлын хүрэлцээ, үйлчилгээний стандарт зэргийг цогцоор нь шийдэж анхаарч ажиллах шаардлагатай байгаа юм. Одоо хэдийгээ байрсаа буудлын хүрэлцээ байгаа ч гэсэн хүний нөөц салбар нэг дутагдсан байна. Монголын компанид энэ бол хамгийн том асуудал болоод байна. Аяр нь бол бүтээгдэхүүн үйлчилгээ буюу улам хатад ирсэн жуулчдад үзүүлэх илүү улам хатад олон хоног байх. Ингэснээр эдгэрсэх нөхөр хөрөөгөөж авах тал дээр бол манис хотын зөвлөлд олон арга хэмжээ байгаа ч эвээ тарга хэмжээ байгаа байна. Яваа хэлийн замууд огцолж тодорхой юм нь бол аль болохоор юм Нэгдсэн үндэсний байгууллагын дэлхийн аялал жуулчлалын байгууллагын гишүүн 154 улс орон энэ өдрийг аялал жуулчлалын нөхцөл байдлыг эргэцүүлэн бодож төлөвлөх нь урандаар тэмдэглэн өнгөрүүлж байна.